Өмнө тайгаад гарчсан болохоор дахиад тайгаад л гарч ирнэ гэж орж ирээд байна л даа. Буураман дээр fog үзэж байна. Тэгвэл тайгатай ерөнхийдөө дассан байсан биш ээ, зөгцөжсэн биз дээ яг. Байж. Шүү, хэлсэн шүү. Явна гэж би яг хэлээгүй шүү. Энэ Мевсийн байшингаас уйдаж байна яг үнэндээ. Уг нь гоё их гоё байж тээ зөв. Ахиад нэг explore хийгээд үзэх үү? Яг хэрэгтэй юм байгаад бол анзаараагүй юм болов уу? Буураман дээр fog fog биш фого гэж байгаа шүү дээ. Гол нь. Харин Аа, шилгээ гэхлээр надаас Ирэхгүй ч гэнэ үү? What the fuck? Тоосон шүү Дээр нь муур байсан, доор нь нэг dungeon шиг юм байсан. Тэгээ болоо. Чата яаж нийт юм? Мэдэхгүй. Тэр ном номнуудыг нь уншдаг юм уу яг үнэндээ залхуурахгүй. 7 8 3 гэж чаа. Дийлэхгүй 1000 төгрөг гэнэ. 1000 төгрөгөөс дийлэхтэй гэдэг. Building block болсон, building block. Ер нь тэгээ юу гэдэг хичээл дээр юм авах заавч 1000 төгрөг байдаг дунд нь. Би арай л эхэлсэн байна гэж зүүдлээ гэж шүү. Профессор бүр арай Арай л юу арай юу болоод байгаа, арай нэг жоохон эхэлсэн байна гэж зүүдлээ. Тэгснээ юу яатсан байна гэж зүүдлээ. Silver button-аа задалсан байна энэ тэр гэж зүүдлээ. Хаа. Silver button-аа задалсан чинь миний энэ алх шиг юм байна гэж харагдаж байна. Гэхдээ баг энэ алх шиг уу. А5 гэхэр ч угаасаа миний алх чинь бараг А5 шүү дээ. Зүүднээ л задалчтай юм байлээ Silver button-ыг. Хаа. Том Тэр silver button чинь Одоо ингэж 10 хэд байна. Одоо угаасаа fog дуусвал тэгэл юм шүү дээ. Тэр миний хэлсэн Fog дуусвал тэгэл арай л шүү дээ. Жог уйдгартай. Хоёр болоо болоо тоглолт болоо. Болоогүй. Юм Тийм чинь болохоор dungeon-ых нь юу хаа. Чихрээр нэр нь яг Доороо олон юм. юм авдгийн болоо иддэг юм болоо. Энэ хэрэгтэй шүү дээ. Авдаг шиг санагдав. Тэ. Нэг дээр нь бол Тэ. Нэг Юун дээр нь юу байхгүй юм уу? 3000. Тэр Sharpness 6-аас ич мөрөх anvil болтвол Тэ 97 88. Fuck яатсан хэрэг баян гарч ирэв. Тэр Sharpness 6-аас ич мөрөх anvil болтвол Харагдсан. Тэр зүгээр биш. Зүгээр биш үү тий. Аа. Тэр 5 минутын дараа ирнэ. I never go to sleep, but I keep waking up гэж. За. Би хэзээ ч унтдаггүй. Гэхдээ би сэрсээр л юм гэж. Юу гэсэн үг юм бэ? What? Би хэзээ ч унтдаггүй тэгсэн мөртлөө би байнгын сэрээд байна гэж. Ха? За. За за сэрээд. Залаа. Энэ чинь нэг чинь байхгүй. Би хөдөлж, амьсгалж, ярьж, сонсож чадахгүй байна. Энэ яг ингээд зэрчигтэй хав харанхуй байна. Би хэрвээ ингэж аймар ганцаардна гэж мэдсэн байсан бол би чандарлуулах ёстой байсан гэж. What the fuck? Йоо болж байгаа. Паста! Йоо хүнсэж байгаа юм. Энэ тэгэхээр боловчаад still мэдрэлтэйгээ байгаад байна гэсэн үг юм биш үү? Зайл би үхэхээр чандарлуулсан зайл. Эвгүй чаасан үед. Хаа. Би үхвэл чандарлуулна гэсэн гэж гэрийнхэн хэлээрээ чадах шүүх. Би нэг Чат. Гэрийнхний чат сонирхон The fuck яар вэ? Биелэн зохиол гэсэн хүчтэй юм шиг. Зэн байгаа дөрвөлжингуудаа олж байгаа just level явуулчих. Зүгээр амартай зүгээр. Хүрдайт. Энэ доор нь бол ингээ юм байхгүй юм аа. Энэ байгаа гэж бодож байна. Профессор шиг. Энэ дахиад нөө. Hammering. Ой, энийг чи би өөрийнхөө мөнгөөр авсан билүү? Тань чи. Би бүр аймар гоё зүү зүүдэлж байсан чинь нэг ингээд аймар алхаар зогсож байгаа юм шиг юм намайг сэрээцэн. Е давсан дээр алалцчих. Тэрний дараа би ингээд нөгөө нэг Ганц давсан. миний оршуулгыг булсан байгаа шорооны чимээг сонсч чадахгүй болтлоо орилсон гинүү. Саяр идэл болоо. Мэдэхгүй, би яг тэгж л ойлголоо. Тэгээ та ухаарах гэж. Давс орж Яг магслаад орчуулаад өглөө та ойлгоорой гэж. Sharpness. А тийм ш 30 level ээр аймар л тал юм байна л да. Зайлаа. Үнэтэй би 30 level ч гэж. 3 level. 27 level жаа 30 хуу. Яаж? Чи зайлаач. Би энэ чинь хүний булшин дээрээ яваад байгаа байхгүй юу? Тэгээд мимикри тэр. Гэтэ энэ яг булшин байхгүй юм шүү. Шөнө 1:30-аас мах болсон. Тийм аймар өөр юм. Ер нь буугуур гарсан тоглолт хэр уддын чад? Гол үлээж доош яг чих доош явах зүгээр. Яг тэр гол. Наа чи 1:30 гэдэг чинь энэ чинь 2:30 гэсэн үг шүү дээ. Би бараг ажлаасаа өмнө ороод ирж амжих юм байна да. Зүйл. Ажил хийдэг гэдэг бас тийм. Бараг шөнө 4 хүртэл явна. Тэгвэл би яг дуусахын нь алдад л орж ирэх юм байна. Үз. Үз чинь гоё юм байлээ. Е. За доороо нэг иймэрхүү. Аа тий, тэгээд энэ дээр нь энэ булагдсан хүнийх нь муур байгаа юм биш үү? Би чи энэ чи харахад нум мум байна уу энэ өрөөнд нь? Би уцгацаад байна уу? Цаанаас уцаад байна. Цаанаас. Яа. Царай мөрөн гацаад байна. Яг миний уцгацаад байна. Нэг ном байгаа л аймар түгжээтэй өрөө чааж матсан. Тэгэхээр энэ чинь нууц өрөө мөрөө. Энэ нууц өрөө ч гэсэн энэ шороо юм шүү юу? Шорон биш. Хүнээр уулзаж чадаагүй өөрсдөө байгаа. Би миний уцгацаад байна. Садал. Ямар хэргээр явна? Саадлаа ууц. Гэтэ баахан уяа муяа авч ундаа зин минь өө. Сэжигтэй шүү. Шорон гэдэг нь зөв баттай баттай. Тэр зөв батат. Чанаас тийш явахгүй те. Хоршоонд байгаа 2000 шуулаад авсыг танд өргөн барьж. Red Room-д зориулсан бэлэг гээд намайг онгойлголтгүй наацсан хөөе. Who the fuck is Red Room? Гэхдээ таны чинь Би номыг би Тэр хүсэв. Юу хүсэв? Аа ингээд процесс гоё. Тэр мууртай өрөөнд юу байсан санагдаад их юм, ном байсан санагдаад их юм. Тэд тэр хийсэн хамаагүй. Тэд Тэгсэн ингээ баахан гавлан болтой. Энэ яг үнэндээ аймар suspicion байсан юм биш үү? Хэдүүлэл тоохгүй хайцсан болохоос ш. 3К лайк дээр бичлэг гэсэн байгаа шүү чад. Би хараагүй юм. Хараагүй байсан байх. Оо энэ бүр одоо ширлээ үүдээс хараа зогсоод байна. Өргөөний дархныг Arm the Curse of Binding хийе хэдүүлээ. Боловсон бол. Яг үнэндээ Armor the Curse of Binding хий. Scratching magic. Аны уншсан. Тийм. Жоохон байхдаа нохой мууртай өссөн болохоор ингээ хаалга маажиж байгаа чимээнд ингээд дассан байсан. Гэтэ би одоо ганцаараа амьдарч байхад тэгж чив дуугараад байгаа нь аймар эвгүй байна гэсэн байсан тийм. Аа яруу алдар баг. Journal. А 1 2 3 гэж байгаа юм шүү дээ. 1 3 4 гүй явчихлаа шүү дээ. 2 5 хаана байгаа. Бодоогүй шүү. Тийм. Тэр хэмжээгээр Би бүр аймар гайхалтай эмэгтэйтэй уулзлаа. Тэр аймар хөөрхөн Red Obi гэдгийг нь юу мэдэхгүй байна. Red Obi Obi-гоо өмссөн байхдаа хөөрхөн байдаг. Тэгээд Үнэхээр тийм гэж үү? Тийм ээ. Одоо Тэгээд нийтэн нэгэн цагт гэрт нооч ноо. Хоёр нь байхгүй нь тий. Хоёр нь байхгүй гэсэн гурав нь болсон. Овог аймаг Бүр аймар хэдэн хоног боллоо. Тэгээд дээрэмжид хүртэл олширсаар байна. Орилоон зогсохгүй байна гэж. Болохоор ажиллахгүй гэж үү маань гарч байна. Уучлаарай, уучлаарай, уучлаарай. Би мангас гэртээ оруулчлаа. Юу буцаад байгаа юм бэ? Хоёр нь хаана байгаа юм бэ? Хоёр дээр нь юу болцсон юм? Дайн болох гэж байгааг сонссон хүмүүс улсаас дайрах нь бас Тэр гуйгаад идэв. Хөө энийг ухаад үзье. Аймар гоё эмэгтэйтэй уулзлаа муулзлаа гэжсэн аа. Солиороо явчих юм. Харин тийм. Ард иргэдийг тайвшруулах арга замыг хэлж өгөөч. Макс гэртээ оролцсон болчих. Ингээд дүүсээ 10 авчихсан Амар удаан хараа зогсдог болсон байдаг. Танай эзэн чи юу нөхгүй юу? Бар хоёр юм шүү. Run. Сугтал гэж энэ ч бас нэг мангас зангасны юм байгаа л юм байна да. Муур хэргийг шалгаж байгаа гэж сонссон. Тэгээд өөрөөс нь арга замыг тэгээд хайж олно. Муур нэг ширтэхний асуудалтай. Тэмцчихсэн яах аргагүй байгаа бололтой. Хэцүү үед юм ял арга замыг зааж ирсэн боловч энэ удаад Хэдэн минут вэ? 10 минут. Дуслаа буцаана. Буцаана. Наадах чинь 3 цагийн stream хийх илүү 4 цагийн stream хийх шүү дээ. Зүгөө. Чи юу яах юм? Юм шиг байна. Та skin ээр олон kill ийг даалгартай байгаа юм уу? Яа, тэгэл 30 kill хийж болно л доо. Яг тэжээ хийж бат бол хийж бодоод. За, энийг тоглоо бэлээ. Бэлээ би чандарлаа. Аа? Яг хамгийн их kill гэсэн л дээ. Яг өнөөдөр хэдүүлэнгийнх нь одоо Москвын лимит 10 28 байгаа шүү зээ. Энээс илүү явах нь харж л. Юу 20 вэ? Дөнгөж талын ичээ. Тэгээ би ойлгосонгүй. Сүүлдээ бүр аюу стресстэй тоглолт болчихлоо. Зүгээр гараа дуусах. Ахиж нэрэхлээ. Би ганцаараа хийж удаж байгаа юм биш шүү. Тэстэй. 目覚め世界の Вижу среди четырех стен. Уже не важно, где есть я. Ты ушла, ушли проблемы. Ингэж анзаараагүй хүн чинь бүр дуусах байхгүй юм тийм. Сидит во мне, кого Арай арай сайн дөрвөлээ бүр тэр нэг ингээд Нэг дарчаад байгаа чинь энэ би нь зүгээр утаа дараад байгаа. Мундгүй шүү дээ. Каждый день на своей волне. ДНЦ сидит во мне. Никого выпьем, что за бред? Вижу среди четырех стен. Уже не важно, где и с кем. Ты ушла, ушли проблемы. Attack speed На своей волне. Damage Что за бред? Вижу среди четырех стен. Уже не важно, где и с кем. Ты ушла, Саяраас хэдэн үзээд ээжж байгаа олоод үзээ зөв. Аль нь барах вэ? 20 kill. 30 kill олсонтой 30 kill. Энэ арга бас бүр яаж бардаггүй юм бэ? Энэ флеш нэр утаансан. Тэр Москвыг яаж бардаггүй юм бэ? Вижу среди четырех стен. Уже не важно, где и с кем. Ты ушла, Энэ тухайлбал проблемы. Каждый день на своей волне. ДНЦ сидит во мне. Кого что за бред? Вижу среди четырех стен. Уже не важно, где и с кем. Ты ушла, ушли проблемы. Хантаа бүлээсээ тэгээ хантаа бүлээсээ гэж авсан. Юу ч авчихсан хантаа бүлээсээ өгнө. Аяа тийм. Хантаа бүлээ. Хантаа тий. Ганцаараа Каждый день на своей волне. ДНЦ сидит во мне. Кого выгнать, что за бред? Вижу среди четырех стен. Уже не важно, где и с. 0 Ушли проблемы. Каждый день на злой волне. Тенденция светит во мне. 38 тоглоод 35 кил 40. Засветить рассвет. Не важно, где есть я. Ингээ дараа. Хүмүүс одоогийн дараа нэг Тэгээ яг ингээ очсон гэдэг хэлж Хэрэглэгчийн таашаалд нийцсэн төгс хэрэглээ. Оюутан өгсөн. Нарзаа болон Сэнтээ Одоо бол хожигдох бол нэг хамаа байгаагүй. Хамгийн гол нь 40 кил хийх байлаа. Яа, гэж. Нэр та амаа. Телефон дээрээ шо. Хамгийн өндөр шимтэй үе болон хиймэл ердөө Бичлэг Мэдээж байна. Чиний Хүрээд ирлээ. Ордонд үзмэрч болж билээ. Одоо бодоход юу ч мэдэхгүй гэнэт хүүхэд байж. Нэг өдөр тэр намайг бодож ирсэн Эмма хаантантай уулзсан. Эмма хаантан бид хоёр анхан уулзсаар Миний тэр хаана юм? Байгаа. Гэвч миний Хаанд орж үхэж болох байсан. Би энэ дээр аймар байсан. Хэн нэгэн эрэгтэй хүнийг хайрлах Би бүр аймар. Дааж энэ дээр би нэг аймар байгаагүй. Өдийн Би зөв болж шít. Миний харц ордны үзмэрч Зарим долоон дээр жуулсан, зарим дээр муу. Эрхийн харц гэдгийг тань мэдэж байгаа. Зөв. Өөр шинэлж байхгүй тийм. Гэтэл одоо эрхэм дээр Өөр шинэлж. гаталж болохгүй голыг гаталсан бололтой. Намайг гэсэн хаантны сэтгэл таны гэсэн сэтгэлтэй адилхан гэдгийг би сайн мэдэж байна. Бэ түнцэн. Хэмүсүү жанжныг агуйн шоронд харсан байна. Бэ. Ой, нэрээ. Хоёр sub. Гурван тэнгэрийн зарлигийн дагуу Хоёр sub. Буяа улсынхаа төлөө Хоёр хон. Хоёр өргөөр хэдэн төгрөг вэ хөө? Мянган төгрөг шүү дээ хөө. Ээ, тийм үнэтэй хэрэг үү хөө? Тэгэлгүй яах вэ? Энэ байрыг чинь улс намайг хөдөлмөрийн аварга болсон гэж шагнасан юм. 3000 төгрөг ч болж магадгүй шүү. Яасан үнэтэй тууч юм бэ хөө? Би тэгээ насаараа төлөвлөсөн 1000 төгрөгөө өгчих юм бол юу ч хөө оцох нь штэ хөө? Үр хүүхэд чинь гэхдээ орох оронтой ooч хаягтай үлдэнэ шүү дээ хөө. Сайн бод хөө. За за. Авъя авъя хөө. Ийм юм гэж. Өөрийнхөө бодлын хөөрөгдийн Яасан ил хул авч явж байгаа юм бэ чи чинь. Мә энэ төлбөр чинь. За тэгээд авсан өгсөнтөө үнэтэй байх болтугай. Яг эрхэм дээр тэр гэж байгаа. Энийг хараад жандаа. Тэр чинь харин Ямар хүнгүй. Би хэзээ ч ийм хүн харж байгаагүй юм байна. Гоё бастай. Чи энийг хаанаас олсон юм? Арай мафия хүмүүстэй нийлж байгаа банк дээр юм биш үү? Үгүй хаасаа ирээс баахан өрхөө авчираад тэрийг зах дээр зараад зөндөө мөнгөтэй болоод найзтайгаа шоудаад цацсан багт Германаас нь авчихсан. Тэгвэл хоёулын Тэгэл та. Тэгэхээр бууцны төцөөр. Өнөөдөр зөвхөн мөнгийг цацъя. Энэ 1000 төгрөг яасан өргөдөж дуустсан юм бэ? Өдөржингөө сэгэдлээ бууз идлээ көөх идлээ. Нэг ондоолаа. Чаваад очооч. Аа миний германаас мөнгө олох намайг яг туслана. Чи яваад орчиж. Ээж ч гэсэн намайг мөнгөтэй байгааг харуул шууд будааг шашны залгуур хайгаад эхэлнэ. Хоёулаа тэгвэл энд орхиод явъя дөө. Би чамайг урьдаа байж байг болов. Уучлаарай мөнгө. Үнэхээр уучлаарай мөнгө. Чи өөрөө л тусаагүй шүү. Та бүхэн. Тэр Найз охины маань төрсөн өдөр байгаад байдаг. Надад 1004 байгаад байдаг. Даамар чимтэй. Уусаа эгчийн дүү. Сарнай хэд байна? 1000 төгрөг миний дүү. Ямар аймар үнэтэй юм бэ? За, тэгвэл 1002-ыг аваа. Талх 500 гэж чинь сарнай яхаар 1000 байт юм бэ? За, 3-ыг аваа мэ. Баярлалаа. Нэг л байхгүй шүү. Монгол хүн мөнгөндөө ингэж хандаж болдоггүй юм даа. Одоо 1000 төгрөгөөр чи юу зогсож байгаа? Харин юу хийхээ бодоол зогсож байна. За, дэлгүүр орлоо гэж үгүй авах юм байхгүй. Нэг надад өгөхгүй. Хүнд бэлэглэхээр авахгүй. Татуусан туслах юм байна даа. Тэгж хэлж болохгүй шүү. Наад мөнгөөр чинь зөндөө олон юм авч болно. Жишээ нь машин. Аа? Яаж? Гранд Системс компани сангийн яамны тусгай зөвшөөрлөөр технологи дээр суурилсан олон улсын жишигт нийцсэн сугалааг зохион байгуулж байгаа. Өнөөдөр 1000 төгрөгөөр машин байтугай маа ч авч хүрэхгүй. Харин санхүүд дарамт учруулахгүйгээр 1000 төгрөгөөр азаа үзэж өндөр шагнал авах боломжтой. Азаа үзээд iPhone автомат. It's gonna hurt. Энэ нутагт давсаа бол байдаг. Тэр уул хаануудыг мэддэг. Бар бар. Toy if you scroll. This is your toy if you don't like. This is your toy if you do like. This is your toy if you don't comment. This is your toy if you do comment. This is your toy if you don't subscribe. This is your toy if you do subscribe. This is your toy if you rewatch the video. This is your toy if you subscribe, like, and comment. Toy if you scroll. Ямар нэгэн нууцгүй болон Азаа үзэж өндөр шагнал авах боломжтой. Азаа үзээд iPhone автомашин авах боломжийг Grand Systems бидэнд олгож байгаа. Энэ сугалаанд оролцох маш амархан. Grand Латуу цэг мн вэб хуудас руу ороод өөрийн утасны дугаараа оруулж 1000 төгрөгөө төлөхөд л болно. Ингээд чиний утас руу сугалааны код очно. Сугалааны тохирол явагдаж сугалааны машинаас тоонуудтай бөмбөлгнүүд гарч ирнэ. Сугалааны машинаас гарч ирсэн бөмбөлгийн тоо оролцогчийн сугалааны кодтой тохирч ивэл iPhone 16 Pro автомашин эсвэл бэлэн мөнгө хожино гэсэн үг. Лааж байгаа. Лааж штэ. За hi guys, тэгээд Хоёр өрөө хэдэн төгрөг вэ хөө? Мянган төгрөг шүү дээ хөө. Ээ, тийм үнэтэй хэрэг үү хөө? Тэгэлгүй яах вэ? Энэ байрыг чинь улс намайг хөдөлмөрийн аварга болсон гэж шагнасан юм. Бүр хоёр бүр 3000 төгрөг ч болж магадгүй. Яасан үнэтэй тууч юм бэ хөө? Гэхдээ би тэгэхээр насаараа төлөвлөсөн мянган төгрөгөө өгчих юм бол юу ч үгүй оцох нь шүү дээ хөө? Үр хүүхэд чинь гэхдээ орох оронтой ойч хаягтай үлдэнэ шүү дээ хөө. Сайн бод хөө. За. Авъя авъя хөө. Ийм шүү би чи. Яасан ил хул авч явж байгаа юм бэ чи? Мэ энэ түлхүүр чинь. За, тэгээд авсан өгсөнтөө өргөдөлтэй байх болтугай. Энийг харж амдаа. Аа, ямар их мөнгө вэ? Би хэзээ ч ийм их мөнгө харж байгаагүй юм байна. Чиний нэг хаанаас олсон юм? Арай мафия хүмүүстэй нийлж байгаа банк дээр энэцсэн юм биш үү? Үгүй ээ. Араасаа 99 баахан тэрхүү авчираад тэрийг зах дээр зараад зөндөө мөнгөтэй болоод найзтайгаа шоудаад тасарсан багт нь Германаас нь авчихсан. Аа, тэгвэл хоёулын хувьд сийгээд л та. Тийм л та. Тэгэхээр бууцны туцаарай. Өнөөдөр зөвхөн мөнгийг цэцээ. Энэ мянган төгрөг чи яасан өргөдөж дуустах юм бэ? Өдөржингөө сэгэдлээ бууз идлээ көөх идлээ цэг ондуулаа. Чаваад очооч. Аа, миний германаас мөнгө олох юм намайг яг туслана. Чи аварч. Ээж ч гэсэн намайг мөнгөтэй байгааг харуул шууд будааг шашны залгуур хайгаад эхэлнэ. Хоёулаа тэгвэл энд орхиод явъя дөө. Уучлаарай мөнгөө. Үнэхээр уучлаарай мөнгөө. Чи өөрөө л тусаагүй шүү. Аа. Найз охины маань төрсөн өдөр байгаад байдаг. Надад 1000 төгрөг байгаад байдаг. Ямар ч юм бэ? Дуслаа гээд хоёр sub нэмээд 1000 30 sub хүртэцгээе guys. Баяртай.